Биднес 9-ний 4 дээр нэмэх нь 12.1 тэнцүү хэдвээ гэж асуусан байна. За эхлээд хэлбэрчлээд хариугаа холимог бүтэрхэ болох юм байна. Тэгэхээр энд бидэнд 2 бүтэрхэ байна. Үүнийг хооронд нь нэмнэ. Эдгээр бүтэрхэнүүд ялгаатай хуваартай байна. Бүтэрхэнүүдийг нэмэх үед хамгийн түрүүнд анхаарах зүйл нь бүтэрхэн хуваар юм. Хэрвээ хуваар нь адилхан байвал нэмж болно. Харин өөр байвал тэдгээрийг ижил хуваартай болгоно, тийм үү? За тэгэхээр бид юу хийх хэрэгтэй вэ гэхээр 9 болон 12-т хоёуланд нь хуваагдаж чадах ерөнхий хуваарийг олно. Яагаад 9 болон 12-т зэрэг хуваагдах ёстойг мэдчихэж байгаа. За ямар тоо байх талаар бүгдээрээ бодцгоё. 9 болон 12-т хуваагдах хамгийн бага ерөнхий хуваагдагчийг олох хоёр арга байна. За тэгэхээр эхнийх нь бол 9-ийн хуваагдагчдыг тооцож байгаа. Тэр дундаас 12-т хуваагдах тоог олох. Хэрвээ 9-өөс эхэлбэл За энд занд бүгдээрээ бодцгоё. Тэгэхээр 9 байгаа гэж үзье. 9 12 хуваагдахгүй тийм үү? 18 мөн 12 хуваагдахгүй. За 27 бас л хуваагдахгүй. За харин 36. 36 12 хуваагдана. 12-ыг үрчих нь 3. За тэгэхээр 12 бол 36-д бүхлээр хуваагдана. Тэгэхээр 12 бол 36-д бүхлээр багтана. Тиймээс бидний ерөнхий хувьар бол 36 байх нэ. За тэгэхээр 9-ний 4-ыг ямар нэг тоог хуваах нь 36 хэлбэртээ бичих хэрэгтэй. Мөн 12-ний 11-ийг ямар нэг тоог хуваах нь 36 айдлаар бичнэ. За одоо 36-г 9-т хувааё. Тэгэхээр 4 тийм үү? 9-ийн 4-ийн 36 гэдэг шүү дээ. Зөвхөн хуваарийг 4-өөр үржүүлэхгүй. За хүртүрийг ч гэсэн адилхан 4-өөр үржүүлнэ. За хүртүрийг 4-өөр үржүүлвэл 4-ийн 4-ийн 16 болно. 9-ний 4 бол 36-ны 16-тай тэнцүү. За хэрвээ үнийг 9-ний 4 болгож хэлбэрчлэе гэвэл хүртэр болон хуваарийг 4-т эргээл хуваачна. За бид энд яг адилхан үйлдэл хийнэ. 36 бол 12-ыг үрчих нь 3-тай тэнцүү. Хэрвээ бид хуваарийг үржүүлсэн бол хүртрийг ч гэсэн муу адил үржүүлэх хэрэгтэй. Иймээс 11-ийг үржүүлэх нь 3 гэж бичнэ. Тэгэхээр 11-ийг үрчих нь 3 бол 33. За бүгдээрээ бүтэрхэнүүдийг дахин бичээд ижил хуваартай болголоо. За 2 бүтэрхэн хуваар хоёулаа 36 байна. За одоо нэмэхэд бэлэн болсон. За хэрвээ эдгээр хоёр тоог нэмбэл хуваарт 36 гарна. Учир нь бүтэрхэн хуваар 36 шүү дээ. Харин хүртүрт нь 16 дээр нэмэх нь 33 болно. За нийлбэрийг бүгдээрээ энд бичиг. Хүртүрт нь 16 дээр нэмэх нь 33 болно. 16 дээр 33-ыг нэмбэл хэд вэ? За 6 дээр нэмэх нь 33 бол 39-тэй тэнцүү. Дахиад 10-ыг нэмбэл 49 болно. Тиймээс 36-ны 49 болно. За одоо үнийг хэлбэрчилж болох болов. За 49 бол 7-гийн квадрат. Тиймээс энэ бол 1 7 49-ийг үржүүлж чадна. За 7 хуваагдаж болно. Энэ бол үндэ хэлбэрчилсэн хэлбэр байна, тийм ээ. За дахин хэлбэрчлэх боломжгүй юм байна. Хүртүр нь хуваараас их байна. Тиймээс үнийг холимог бүтэрхэ байдлаар л бичээ. 49-т 36-г хуваая. 36-аа 49-т хэдэн удаа багтах вэ? За тэгэхээр мэдээж хэрэг нэг удаа л багтах боломжтой шүү дээ. Харин тэгвэл хэд үлдэгдэл гарах вэ? Тэгэхээр 49 нэг удаа багтах бөгөөд 36 нэгээр үржүүлвэл 36 болно. За тэгээ хасаад 13 үлдэнэ. Тэгэхээр нэг бүхэл 36-ны 13 болох нь. За өөрийн дураар бодчих тийм үү? 49-ийг 36-д хуваахдаа 36-г 49-д нэг удаа багтана. Тэгээд 36 нэгээр үржүүлбэл 36, 9-өөс 6-ыг асуул, 3, 4-өөс 3-ыг асуул, 1. Тэгэхээр үлдэгдэл нь 13 болох нь. Тиймээс бидний хариу 1 бүхэл 36-ны 13 болно.